Хүний хайр хүртэл хэмж авч. Сэн үү, сэн үү, сэн үү? Цааш яах вэ? Бид явж байна. Нэг кофе ууж арай сэргэмээр аяллаа. Одоо дараагийн кофегоо ууцгаая. Юу ирээл юм. Гадаа аймар гоё. Морь аймар гоё гэх. Яг энэ гар шүү би хөөрхөн хүүхэн бол шүү. Энээс илүү яах юм бэ? Бүү хийгээд байгаа юм тий. Өрөө манай ёо гээд тий. Анжигийн төрсөн өдөр өнөөдөр тэгээд явах гэж байна яа гээд. Тэр одоо өдрөөс хойш л явлаа. Цэцэг жимсээ авчихсан. Золгоо гашаас. Бэлэг мэлэг авчихсан. Одоо тэгээд let's go. Олигтой юу байсан бэ? Тэгэл ерөнхий нүүр амаа будаад бид хоёр чи угаасаа байгаагаар хөөрхөн. Чи өөрөө яаж гарч ирчих. Хийж үгүй баг. Манайхаа би ийм биш шүү. Хонгороод л юм шүү. Yeah. Намайг бол дээрлэхэд идэм юм аа. Хонгороосоо нэдэ үнэртэй бас бэлгэлсэн. Yeah. Tom Ford. Tom Ford. Yeah. Тэр шин учиргүй явах гээд л 7-оос гэсэн. Одоо одоогоор 2 минут хоцорч байна. Аа. Гэхдээ ойрхон болохоор гайгүй байхаа. Анжи уулын тэмдэглэн гэхгүй байж байгаад гэнэт өчигдөр шийдээд тэгээ бид бүгдийг тэгээ дайчлуулж байгаа байхгүй юу. Уул нь гоё наан бэлдэж dress центер захий гэж ирсэн юм. Чи өөрөө л ийм сонголтыг бидэнд өгсөн үү? Яа. Үзэгчд бэлэн үзэгчд байна. Окей, үзэгчид. 3 2 1 Өдрийн мэнд, өдөр оройн мэнд энийг үзэж байгаа. Энэхүү подкастаараа өнөө үеийн залуучуудын архидалтыг ярих болно ш. За, бид хоёрын өчигдрийн найзын төрсөн өдөр боллоо. Тэгээ би үнэхээр нэг охиныг хараад чихсэн. За. Аймар хийж өгөхгүй байх чинь л өөрөө унтгалаа аваад. Нэг бор топ өмссөн. Гэтэ Хэн байсан бол. Тэгээ би өөрөө шокроод. Болж байгаа махтай айл яа. Ямар аймар уд юм бэ гэдэг. Өөрөө л уугаад. Тэгээгүй шүү. Өчигдөр та бүгд мэдж байгаа шүү дээ. Бид хоёр ч өчигдөр бол айгүй учиргүй явж ирсэн шүү дээ, тий. Баатар өнөөдөр ийм шил авсан. Янзын мод. Янз. Ийм цамц авлаа. Майк авлаа. Ийм хар tank top тий. Ийм шил авлаа найзуудаа надад зөгчнөө. Дэмжээрэй гэдэг. Дулаараад айгүй сэтгэл санаа бас дажгүй шүү. Дэмий тэмжээ. Нэг үеэ бодоход. Тэр тэгээд очиод бол бичлэг мичлэг хийх гэсэн тэгээд тоглож моголсоор байгаа. Тэгээд бичлэг хийлүү. Хийгээгүй шүү. Би хормосоо наахгүй нэг хэд хоног нүдэ амраая гэж бодсон. Тэгэхгүй бол одоо ингэж хормон миний нүдэ амарсан гэх. Хонгороо болио амрыг л. Сормуусгүйгээр өөр гарахаар тэгээд дээрс нэг юм насахгүй юм. Гэтэ гоё нөө. Миний айдаг төрлийн охидууд ч харагдахгүй л. Чи намайг сормуусаа наачгаар айлчдаг шүү дээ. Ямар аймар юм бэ? Барьж яваа баар орчих гоцож байгаа. Оо, чирж авч яваад. Лөгчтэйгээ буудлаа оръё. Би чинь юм жоохон юм. Оо. Жижиг амьтан юм байгаа гэх. Хорвоод харуулангүй булбараа юм байгаа. Yeah. Одоо жоохон байж байгаад бүгдээрээ bubble tea авч явна. Багшаа би уухгүй шүү. Та нэг үдчихвэл. Ваа. Ууж болохгүй юм уу чи? Энэ маань өглөө бэлтгэлтэй явсан. Тийм би тулааны бэлтгэлтэй байж байгаа. Тэгээд бас Тулаан чи жудогийн бэлтгэлтэй. Сэтгэл аягүй гоё өндөр. Болтрон Баатара гээд. Одоо ингээл энэ бүгдийн зугаар чинь хүн авч идэх бодол байна. Дургүй үргээд байвал аав шидчихнэ гэдэг юм чи. Түрүү намайг нэг цементэн дээр аав шиднэ лээ гэд. Тэгээ хэдүүлээ сайхан энэ зуны гоё өнгөрүүлцгээе. Гоё эрчтэй те ажил төрлүүдээ хийгээд. Залуу хүмүүс бай. Хийж бүтээгээд. Тэгээ ууж идэх хийж бүтээхээ Баланслаад. Баланс baby. Баланс. Баланс. Баланс энэ тэр биш шүү дээ. Баланс. Би миктэй болсон би удахгүй өөрөө YouTube хийж байгаа. Би ч нэг өрсөлдөгч. Намайг subscribe хийгээрэй. Хонгороог unsubscribe. Мэв. Би илүү entertaining байна шүү guys. Хэн нь илүү юм харах уу гэв те. Бид хоёр өчигдөр замдаа түгжрэхдээ бас Euphoria үзсэн. Euphoria-гийн гоё байсан. Гэтэ мэдэхгүй цаашаа бас юу болох гэдэг мэдэхгүй тий. Энэ season нь мэдэхгүй. Энэ анги арай юм сонирхолтой байсан. Саяны сүүлийн анги нөө 5 дугаар анги шүү дээ тий. Гэтэ надад бол сүүлийн season-гийн одоо тэр nudity энэ тэр бол арай л дэндүү хэтэрхий шалтан too much нэг unnecessary. Ааха. Ямар ч хэрэггүй те. Ааха. Одоо тэр нэг тэгснээ одоо juice яах вэ за тэр Cassie-гийн тэр хэсгүүд бол арай л тэр бол арай дэндүү. Тэр бол тийм байсан байсан. Манай Мэдди бол тий. Ээ зү. Хойшоо. Энгийн. Юу болоод байна? Явж bubble tea ууцгаая. My your tongue from the crack back to the front. My neck, suck it all my. Йой. Айгүй ядарсан гээд өнөө өглөө нэг Централын Парадисо гээд киноны нэг тийм юунд орсон байхгүй би, нэвтрүүлэг гэх юм уу. Би тэрэн дээр нөгөө үзэх киногоо ярих киногоо өчигдөр л үзээд тий. Тэгээ өнөөдөр өглөө тэрэнд орчоод гарч ирээд пилатесээс яг хоцорсон байсан. Тэгэхдээ яг дараагийнхаа анги руу нь ороод тэгээ сая явж юм уу мэдэж мэдчихэд тэгээ ирлээ шүү дээ. Сайндаа ч биш, би бол яг нөгөө пилатес дээр хоцорсон ч гэсэн очиж нэг юм авах хэдэн дүрсүүд байсан байхгүй юу. Гол нь тэрийг авах гээд тэр нөгөө гадаа нэг юм өглөө болоос хэрүүхэн байсан юм мөртлөө нөгөө гараа яваад өдөр мөдөр нь халангуут ингээд хараа хамаг хөлс мөлс гараа тэгээ бүр нэг юм заваараад болдгоо. Тэгээ би бүр ёо зэ зэгээс усанд оръё л гэж ирлээ. Ядахнаа одоо халуун ус тасарна масарна айлгаад ах юм аймар хэцүү маа. Ятаргаатай. Миний нүрийг нэрээ ингэж бодс. Ямар юм гээд те. Энэ бол нийхлээд дажгүй байсан юм а. Одоо бүр данч мярч чи хүрх юм. Бүр контур монтор зуураад учиргүй. Миний хөмсгийг бас аймар урт зуурсан байгаа. Би яг уу ер нь хөмсгөө юу вэ гэж бодсон байхгүй. Жоохон зуурч мууръя гэж бодсон байхгүй. Энэ гэхдээ яг надад арай жоохон өргөн санагдал байна л та. Тэгэхээр одоо би нэг юм нэмж нарийнхан болох юм уу яах юм заяа. Тэгэнгүүтээ ер нь жоохон ингэж хойшоо нь ингэж сунгаж зуурдаг болох гээд байгаа. Болох гээд байгаа юм ч гэж болно гэж би бодож байгаа гэж. Яа. Тэгээд тийм байна гэжнэс. Йоо намайг заяо. Нөгөө өмнөх нэг цүнхний бичлэг хийсэн гэсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр нь одоо нэг reel нь угаасаа Facebook руу орчиж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь доор нь ингээд нөгөө комментууд нь бүр аймар хэцүү шоолоод за. Юу ч болоод байгаа. Миний хоолойноос болоод юм уу юунаас болоод чи эсвэл би үнэхээр тийм хэцүү яриад идэм юм уу яагаад идэм мэдэхгүй заяо. Наараа ямар гоё ядаргаатай ярьдаг юм бэ гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь тэр нь юм 17 хахаа махатай за. Хэцүү маа. Тэг шоололж мололш. Өнөөдөр нэг шоудаж моудаж байгаа шиг унжиж хийсэн те гэжнэс. Надад бас нэг юм вайн өгс. Яг вэ гоё мерлол юм байна. Би ч юу аягүй гоё сүүлийн үед нэг юм уух юм цуглуулад идэг болчлоо шүү цаанаасаа. Тэгээ өглөө өстө шал нойрмог юм явсан явсан. Тэгсэн чинь аймар инээдтэй зөө. Асуултуудынхаа текст мекст юмнууд байгаа шүү дээ. Ийм юм асуултууд асууна масууна гэсэн. Тэгсэн чинь тийм богинохон reel ийн хэсэг явна гэсэн. Тэгсэн чинь тэрнийхээ асуулт нь шүү дээ. Тэгээ байдгийн нарын үзэх ёстой дөрвөн киног нэрлэнэ гэсэн байсан за. Энэ жоо инээдтэй байсан. Байдгийн нарын үзэх ёстой кино юу юу гэсэн үг юм бэ л гэж. Би тэгэл яг тийм маазрал байраагаараа хүлээн зөвшөөрөгдлөө гэд тэ. Газар шүү дээ. Анжи өнөөдөр автобусын зураг авах гээд тэгээ бид хоёр сая учиргүй зураг авлаа. Урлагийн бүтээл ерөөсөө. Би ч тий. Окей. Зургуудаас нь харцгаая бүгдээрээ. Сүүлийнх нь харуул. Сүүлийнх нь гоё. Энэ ар чинь хар мянган зураг авсан байгаас тэгээд. Тэ. Оо бацар тий. Нөгөө суудаг нь хана. Яа энүүгээр. Яа кино кино. Yes. Маргааш би бас одоо нэг хувцас мувцны зураг авнаа. Дулаахан энэ хэдэн өдөр ингээс ашиглаж авахгүй бол ядаргаатай юм. Юм л бол аймар хүйтэн болоод. Тэр тэрнээс өмнө мөнгө олж байгаа. Мөнгө цуглуулж байгаа хөвсгөл юм. Мөнгө цуглуулаа Хөвсгөл гангши. Яа. Галзуурс гэдэг. Ийм double авсан ш нэрээ. Cute ойстэй. Тэгээ нөгөө нэг сандал өмсөхөөр заримдаа энэ ч аймар хэцүү шүү дээ. Тэгээ би одоо ер нь дандаа урд нь юм битүү өсөдөө гутлууд авъя л гэж бодоод л байна. Аал гээд манай эгч чинь юу гэдэг вэ байхгүй? Дэлгүүр байдаг байхгүй юу? Алээ. Тэгээ алээ гээд. Хүн болго өөрөөр хэлээ. Тэнгүү тэдний өнөөдөр хувцас нэрсэн гэсэн. Тэгээ би очиж хараагүй л нийт очиж хараад гоё далжгар далжгар юмнууд байвал маргааш дулаахан өдөр гарч л гэж зураг үргийг авах хэрэгтэй байна. 9 Тэгэхээр байгаа шүү. 10 байлаа. Урагшаа барай. 10 9 8 7 6 5. А надад чи грам чи уншаад. Тэгээд урагшаа гүйж. Яа, энэ шүч юуст. Үсгэдэг гутал үзээд л те. Тэ бац. Йоо. Өлссөн наа чинь. Би өглөө дасгалдаа явах гэж байгаад тасалсан за юу. Гэхдээ тасалсан нь аягүй шалтгаантай. Yeah. Би одоо харуул. Анжи бид хоёр юун дээр квадрат дээр Гэрэлс почтан дээр хийхээр болсон байхгүй юу? Тэгээ өнөөдөр чинь 29, миний төрсөн өдөр 6 сарын 1-нд байхгүй юу? Би 6 сарын 1-нд ч гайхалтай аймшигтай өдөр шүү дээ. Би угаасаа энэ жил төрсөн өдрөө тэмдэглэхгүй гэсэн. Тэгээ яг өнөөдөр зүгээр гоё найзуудтайгаа тэнцээ байж байгаа тэг үргэлжлүүлээ гарын марыг гээд ярьсан. Тэгсэн чинь маа найзууд чи өөрөө бэлэг сонгоод ав гээд. Би өчигдөр нэг шил зүүж үзсэн байхгүй юу? Тэр тэгсэн чинь аймар гоё байсан. Тэгээ надад таалагдаад би дээрэс нь надад чи юм яг бүх шил бол зохихгүй. Нөө ийм ястай болохоор нэг бол үнэхээр том шил эсвэл өргөн шил зүүвэл бас нэг юм арай өөрийг зүүж зохидог байхгүй юу? Тэгээ би тэр шилийг аваад за юу. Би харуулъя. Тэгээ би бүр шилэндээ бүр үнэхээр сэтгэл хангалуун байгаа гээд. Ийм. Өргөн байгаа сэтгэл. Үсээ боож мочод гоё зүүвэл бас дахиад юу аваад гутал аваад тийм гутал маань айгуу гүнжлээ гээд би тэг өнөөдөр энийг өмсч гаръя гэж бодож байгаа за юу. Тэгээ яах вэ нөгөөдөг чинь бэлэг мэлгээ авч байгаа гээд энд тэр үгээр дэлгүүрээр явж байгаа дасгал масгалдаа яваагүй за. Тэгээ одоо өнөөдөр ивенттэй болохоор сайхан нүүр амаа янзлаад, үсээ янзлаад явна даа. Би нэг Алфи дээр юу хийсэн шүү дээ. Бас guest bartender хийгээд байсан шүү дээ. Тэднийд би зуны 3 сар за юу. За зуны 3 сар гэж энэ зуны 3 сар тийм 7 хоногт гоё хоёр удаа мудаа ивент дээр гоё ажиллах гэж байгаа. Тийм нэг бас болсон план байна гээд тий. Тэгээ миний төрсөн өдөр чинь гайхалтай шүү дээ. 6 сарын 1-нд тэгснээ нэмээд нэгдэх өдөр байсан. За аймар гайхалтай. Би тэгэл за за яах юм болоо гэсэн гутлаа өмсч харуулъя. Хөөрхөн боо үстэй. Энэ минь чи одоо нэг 7 8 8 см юм л байгаа. Би тэгээ угаасаа энэ зун жоохон ядаж 7 8 дээр аятайхан явж суръя гэж бодсон. Тэгэхгүй нөгөө надад байгаа юм heels үүд яг ганц хоёр өндрүүд нь байгаа. Тэрнээс бараг дандаа нөгөө юу kitten heels үүд яг хөл эвтэйхэн тэгээ жоохон өндөр дээр те яваа сурчвал бас гоё л ах ингэж бодож байна. Би нэг аймар өтгөн сормуус наачихсан байсан чи бүр сонио харагдаад болтгоо. Тэгээ сая сормуусаа авчихсан юм аа. Нүүр ам юм янзалж. Би тэгээ нөгөө нэг юуныхаа ивентнийхаа бас коктейлнуудыг гаргасан. Тэгээ эртхэн очиж бас байчин бэлдэн. Нөгөө ангирмаа хүүхэнд чинь бас зааж өгнө. Тэр юу ч гэсэн орой уулзацгаая. Уулзацгаая ч гэж би камера авч явах юм бол сайн мэдэхгүй байна. Шууд шүү дээ. Тэгээ ийм боллоо. Sad байдаг юу латино юу таагаараа гээд тэгээ. Би нэг арай өөрөөр будаж үзсэн юм аа. Гэхдээ айгуу гоё таалагдчихэв. Тэгж байгаад яг гоё яг энэ будалтыг хийгээ бичлэг хийнэ. Тийм ээ. Камера аваа явчих гэсэн чинь би одоо жижигхэн төмөхтэй гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр багтахгүй. Тэгээ дээрэс нь хорижингоос камера авч явахаар аюултай шээ хэцүү юу. Тэгэхээр явлаа. Тэ. Wish me luck гэд.